За, сайн байцгаана уу, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Одоо миний танилцуулах байгаа бүтээл бол Данцором брендийн маань таргалалтын дэлгэр керамик коллекцний эргэдэг таваг юм аа. За, манай эргэдэг таваг модон суурьтай керамик тавцантай. Дээрээ нарны хүүхдүүдийг дүрслэн оруулсан байгаа. Нар үүд тэмүүлэн давхих хүүхдүүд бол Монгол өв соёлын амьд үргэлжлэл, ирээдүйн бэлэгдэл юм аа. Харж байгаачлан хэрэглээний хувьд бас маш өргөн хэрэглээтэй. Амттан, кейк, бялуу ингэж тавихаас гадна жимс, чихрээ мөн бас тавьчих болно шүү. Энэхүү гоё ерөөл шингэсэн бид бүхний жаргалтай дэлгэр коллекцийг та бүхэн минь худалдаж авахыг хүсвэл салбар дэлгүүрүүд болох Улсын их дэлгүүрийн нэг давхар, Шангрила молын хоёр давхар, Хан-Уулын Мартын хоёр давхар, Хүмүүн молын нэг давхар тус бүр байрлаж байгаагаас гадна хүссэн газраа мөн хүргүүлээд авах боломжтой шүү.